За сайн бацхан уу, өнөөдрийн бичлэгээр би та бүхэндээ астрологийн мэдлэгийг сорьсон төвшин тогтоох 10 асуултыг бэлдсэн байна. Та нэг асуултанд зөв хариулах болгондоо өөртөө нэг оноо нэмээд яваарай. Нэгдүгээр асуулт. 7 сарын 1-нд төрсөн бол та ямар нарны орттой байх вэ? A. Матар. B. Мэлхий. C. Хонь. D. Мэдэхгүй. За зөв хариултаа хамтдаа харцгаая. Зөв хариулт нь B буюу мэлхий орд. Дараагийн асуулт маань астрологийн хэдэн элемент махбод байдаг вэ? A 4, B 9, C 12, D мэдэхгүй. Хариултаа сонгосон уу? Зөв хариулт нь A буюу 4 элемент байдаг байна. Гурав дахь асуулт маань жинлүүрийн орд ямар махбодтой байдаг вэ? A гал, B агаар, C ус, D мэдэхгүй. Зөв хариулт нь B буюу агаар махбодтой байна. Дараагийн асуулт. Номын ордны удирдагч гарыг аль нь вэ? A ангараг, B санчир, C бархасад, D мэдэхгүй. Зөв хариулт маань C буюу бархасад гариг байна. 5 дахь асуулт. Астрологийн 8 дахь орд аль орд вэ? A мэлхий, B хилэнц, C загас, D мэдэхгүй. Зөв хариулт нь B хариулт буюу хилэнцийн орд байна. 6 дахь асуулт. Астрологийн трайн аспект хэдэн градус байдаг вэ? A 60, B 90, C 120, D мэдэхгүй. Зөв хариулт нь C хариулт буюу 120 градус. 7 дахь асуулт. Буудгаргийн ухралт ерөнхий ямар нөлөөг авчирдаг вэ? A. Техник технологи ба харилцаа холбоонд саатал авчирдаг. B. Мөнгө эд хөрөнгөө өсгөж орлогоо нэмэгдүүлэх боломж нэгддэг. C. Бие махбод төгшөрч гоо сайхан гунддаг. D. Мэдэхгүй. Энэхүү асуултнуудаас аль нь танд хамгийн үнэн санагдж байгааг сонгоорой. Зөв хариулт нь A буюу техник технологи ба харилцаа холбоонд саатал авчирдаг. 8 дахь асуулт. Нортнод буюу рахун ямар цэг вэ? A. Сарны тойрог зам ба дэлхийн нарыг тойрох зам огтлолцох цэг. B. Сарны тойрог зам дэлхийгээс хамгийн алс байх цэг буюу лунар апожи. C. Сарны тойрог зам эклиптикээс 5 градус хазаас эвдрэлийн цэг. D мэдэхгүй. Зөв хариулт маань A. 9 дахь асуулт. True Sidereal астрологч нар астрологийн 13 дахь ордод ямар ордыг тооцдог вэ? A. Cetus, B. Ophiuchus, C. 13 дахь орд гэж байхгүй. D мэдэхгүй. Зөв хариулт нь B хариулт буюу Ophiuchus. Астрологийн Semisextile аспект хэдэн градус байдаг вэ? A 30, B 40, C 45, D мэдэхгүй. За зөв хариулт нь A буюу 30 градус байдаг байна. За одоо хэдүүлээ оноогоо тооцоцгоё. Хэрвээ та 1-3 асуултанд зөв хариулсан бол астрологийн анхан шатны мэдлэгтэй хүн байх нэ. 4-6 асуултанд зөв хариулсан бол дунд шатны мэдлэгтэй байх нь. 7-9 асуултанд хариулсан бол агсан шатны мэдлэгтэй. Хэрвээ та бүхэл асуултанд маань зөв хариулсан бол астрологийн маш өргөн цар хүрээний буюу дээд шатны мэдлэгтэй байх нэ. Энэ хүртэл асуултуудад хариулж оноогоо авсан танд баярлалаа. Хэрвээ танд астрологийн талаар болон сүнслэг мэдрэхүйн талаар асуулт байх юм бол надад миний YouTube channel дээр комент өчиж үлдээгээрэй.